Өнөөдөр хурдан хийж маш баяртай тийм энэ өдөр хамт байх байгаа ч гэсэн энэ чигээр үүсэл баярыг чинь хаваалцгаа хахойста сүм хасаар байгаа юм өдрүүд яаж дууран нэг баяр бодоод дуурайчин тэгээд бүхэл сайхан өрөөлийг та хүсч байгаа тэгээд өөрөө очиад бас хамтдаа уулзнаа тэгээд миний сахсан хэсгээрөө яа тэгээд хайртай шүү тэгээд хайртай шинээр асан хэнийг сондор гээд бүснээс бүгд хамаатан сахин өрхцэн болсон энэ өдрийн мэдээ бүгд байна. Таа галтан гараад өгдөг бид ахаастай сахин өдрийг мэдчилж байна. Шинээр бүтээл нэгтлээ бүгд өсөн жил болж байна. Яг байна энэ үнэхээр үнэнч өдрөө гасан хэрэг ихтэй байх сайн байх. Тэр ах хоёр болоод мөн дөрөв жил хугацаанд дотор харин хамтдаа олон цагтаа баяр хөөртөө аж чаргалтай өнгөрсөн. Тэгэхээр өнөөдөр хүмүүс яаж байгаа гэдэг нь баяр хөөрөө зөвлөж хэлж байна. Сэний ариун голомтыг аз тухандаа бадраж, зовхон учирсан энэ өдрөөс сэтгэл хөдлөлөөрөө хайраад гэж хадаасан газар нь нэгнээ түшиж, халтарсан газар нүсээ тулж, нэгэн бие мэдээсэн сэтгэлээрээ насан буйнаа шилжиж яваарай. Өнгөдийн шиэлсэн хасаг тулхан, өөдөө царлсан алаа өрдөж, бүхэндээ цугласан долоон бухан үлгээтэй үрийхээ дуу сонсохоор өнөр өдөр сайхан айлх болно. Хайх найздаа салтах найжих өдөр тэр бүртэн сайн сахны бүсэн өвөөд найздаа өрдөж болтоогаараа хайртай шүү гэсэн. Хамгийн сайн сайхан хүмүүс энэ үгээр